1072 ширх хувьцаанаас тодорхой хэсэг нь анхудаа аморч иргэдэд бэлэн мөнгөөр тараах цаашлаад сургалтын төлбөр төлөх зэрэгт зарцуулсан юм а. Тэгвэл 2020 оны сонгуулийн өмнө иргэдэд үлдсэн хувьцаа дахин аморж эхлэхээр болж нэг жүн нь багцаагаар 3 дахин нэмэгджээ. Бүтээн байгуулалтанд зарцуулж болох энэ хөрөнгийг өргүүдүүлэх гэж байгаа нь шүүмжлэл дагуулдаг. За гэтэл салбарын сайд өнөөдрийн хүртэл үүнийг улс төржилт гэж харсан хэвээр байна. Эрдэнэ стандартлогоо иргэдэд төртех нэг хувьцааг өнгөрсөн жил 27 төгрөгөөр тооцож байсан бол 2019 он 1.80 төгрөгийн ашигтай ажилтнууд бол үүнийг өсгөж 90 төгрөг болгож нэмэгдүүлсэн байна. Инснэр өмнө тараахаар тооцолж байсан 55.4 тэрбум төгрөг дунджаар 170 тэрбум төгрөг болж өсөж хувьцаа хэлбэрийн иргэдэд мөнгө олон тарагдах гэж байна. Гэтэл жил бүр эрдэнэ сургууль цэцэрлэгийн хөрөлцөө талаас бодоод үзэхэд мөн 170 орчим сургууль цэцэрлэг барьж болохоор хэмжээний мөнгийг иргэдэд гурил будаа хүнс авах хэлбэрээр тараах гэж байгаа нь шүүмжлэл дагуулж байна. Харин салбарын сайдын зүгээс олон тооны иргэд уцаар дэмжиж байгаа учраас тарах шаардлагатай гэдэг нь харагдаж байна гээ. Бүтээн байгуулалт биш иргэдэд бэлэн мөнгө тарааж амт чүгэ хамран чүгэ болох гэж байгаа тул өөр зохицуулалт хийх боломжтой эсэхийг хэвлэлийнх нь тодруулсан. Харин салбарын сайд энэ мэт асуулт бүрийг улс төржилтэд үзэж байна. Энэ бол нэг гэр бүл очиход бол мэдээж нэг 5-6 гэр бүлтэй ядарсан хүмүүс амьдрал ахуйгаа өднө татах гэж бас нэг 5-10 цаасаа бас хөрөнгөлүүлж байгаа хүмүүст нь бодит байдлаар хөрөнгө оруулалт хэлбэрээр хувь хүнд нь очиж байгаа асуудал байна. Энэ бол хувь хүнд нь төр анхны хувьчлаа 2012 онд одоо хийсэн байдаг. Энэ олон хүмүүст өнөөдөр төр олон жил бид нар бас худлаа ярьж болохгүй. Төр ногдол ашгаа хойрлох үүрэгтэй. Энэ бол компани хуулийн дагуу явж байгаа ажил. А мөн нэмээд дээрээс нь хөрөнгө оруулалтын ажлууд бүгд хийгдэж байгаа. Өнөөдөр төмөр замгийн учраас гур туршид нэгдсэн вирусын халдвар улмаас эрдэс байлгийн экспорт зогсон байдалд ороод байна. Тиймээс иргэдэд хувьцаа тараах биш нүүрснээс олсон ашгаа хамгийн наандаж төмөр замын бүтээн байгуулалтанд зарцуулах ёстойг ингээнээр харж болно. Монгол улсад 1 км төмөр зам барихад 3.6 сая доллар зарцуулдаг гэсэн тооцоо бий. Тэгвэл 170 орчим тэрбум төгрөгийн хувьцаа хэлбэрээр иргэдэд олох оронд 20 орчим км төмөр зам барих нь бидэнд ашигтай. Урд туршид гарсан халдвар улмаас төмөр замын бүтээн байгуулалт гацсан гэлээ. Ерөнхийдөө бол хувьцаа хэлбэрээр бэлэн мөнгө тараах шийдвэрээсээ уурахгүй болтой байна. Гашуун сухатын төмөр зам бол одоо бэлгэл ажлаа хангаад 3 сарын 1-нд эхлэх гэсэн энэ коронавирусын дэгдэлтэй холбогдуулаад ажил нь бас тодорхой хугацаагаар буюу нэг сарын хугацаагаар хойшлох төлөвтэй байгаа. Ханг мандлын автозам бол бас 4 сарын 1-нээс эхлэхээр байгаа. Энэ өвчний дэгдэлт бол одоо гараагүй байсан бол бид бүхний ажил бол аль хэдийн одоо бас энэ бүтээн байгуулалтын ажлууд эхлээд ингээд зэрэгцээд одоо явж их байсан. Хувьцаа иргэдэд тараагдаад үүний дараа олон нийтийн амжиргаа сайжруулсан гэвэл үгүй юм а. Тухайн үед сургалтын төлбөрөө төлөөж ахмадууд гар дээрээ 1 сая төгрөг ахвалтэрээр явагдаад дууссан. Тиймээс өмнөх алдаагаа давтахгүй байхын тулд ажлын байр нэмэгдүүлэх алстаа эрдэс баялагын тээвэрлэлт гард сувгийг нэмэгдүүлэх ажлыг хийх ёстой гэсэн байр суурийг олон нийт илэрхийлж байгаа ч бэлэн мөнгө тараадаг халамжийн гимээр энэ бодлого төрийн 85% эзэмшилтэй эрдэнэс таван толгой хувьцаан дээр мөн үргэлжлэхээр байна. Эрдэнэс таван толгой компани нэгж хувьцаа 90 төгрөгөөр тооцож ийхүү ногдол ашгийг иргэдэд тараах гэж байна. Ингэснээр зах зээлд 200 тэрбум төгрөгийг тараах ажил эхлэх юм а. Энэ нь нэг талаар инфляцийг хөөргөдн, за нөгөө талаас тараагдсан мөнгө дотооддоо биш гадны зах зээл рүү буюу импортын бараа бүтээгдэхүүн рүү шингэх эрсдэлтэй гэдгийг эдийн засагчид сануулж байна. За тооцооллоор зах зээл дээр иргэдэд 200 гаруй тэрбум төгрөгийг бэлэн мөнгө хэлбэрээр тараана гэсэн үг. Хэдийгээр газрын байлгаас орж ирсэн орлогыг иргэдэд хуваарлах нь төр иргэн хоёрын хооронд итгэлцлийг бий болгож байгаа ч гэлээ. За эрсдэлтэй цаг үед мөнгө тараах нь тийм ч оновчтой биш шийдвэр гэж үзэж байгаа юм а. Тухайлбал коронавирусын тархалт нэмэгдэж дэлхийн эдийн засаг саарч ялангуяа хөрштөд улсаас эдийн засаг нь хамааралтай манай улсад эрсдэлтэй цаг үе бий болж байхад 200 гаруй тэрбум төгрөгийг тараачих нь эрүүл үзэгдэл тооцогдохгүй. Бэлэн мөнгө тарах нь бараа бүтээгдэхүүний үнийг хөөрөгдөж инфляцийн түвшинг өсгөх нь ойлгомжтой. За нөгөө талаас эргэд авсан мөнгөө импортын бараа бүтээгдэхүүнд зарцуулах юм бол эргээд дотоодын эдийн засагт сөрөг нөлөө үзүүлж болзошгүй. Тэгэхээр 200 тэрбум төгрөгийн зах зээл рүү нийлүүлэгдэн гэсэн. Тэгэхээр бэлэн мөнгө нийлүүлэгдэхээр яадаг вэ? Бид нар мэдэн штэ тэ нөгөө инфляцийг аваачаад нөгөө хөөрөгдүүлчихдэг тэ. Дахиад л нөгөөдх нь яадаг вэ гэхээр нөгөө л хятад ч юм уу гадаад руугаа нөгөө импортын бараа болоод ингээд бид нар гадаад валютынхаа арай гэж бүрдүүлсэн нөөцөө барагдуулчихдаг. Тэгэхээр энэ удаадаа би юу гэж бодож байна вэ гэхээр аль болохоор одоо юу гэдэг өнөөдрийн юм одоо эдийн засгийн яг юм таагүй нөхцөлдтэй ингэж бэлэн мөнгө одоо ард иргэдийн гар дээр очих гэж байгаа бол би бас иргэдтэй ч гэсэн хэлмээр байгаа юм те. Ер нь бол юу гэхээр аль болохоор бүгдөө энэ мөнгийг те нөгөө өөртөө хэрэгтэй зүйлтэй юу гэдгийг те одоо аль болохоор дотоодынхаа зах зээлийг дэмжсэн тэр зүйл рүүгээ хөрөнгө оруулаараа гэж одоо уриалмаар байгаа.
Ашигтай ажилласан Эрдэнэс таван толгой компани IPO-г олон улсад гарах ажлын хэсэг байгуулагдсан ч коронавирустай холбоотойгоор хувьцаа гарах ажил нь хүндгэн байгааг үгсэхгүй. Гэтэл дэлхийн хөрөнгийн зах зээл дээр байгаль орчин дээлтэй төсөл хөтөлбөр компаниудын хувьцаа арилжигдж ашигтай ажиллах болжээ. Цаг хугацааны хувьд нэлээд хожимдож нөгөө талаас түүхийн нүрс олборлож борлуулдаг компани олон улсад хувьцаа гаргалаа гэд амжилттай байх хэсэг нь эргэлзээтэй байна. Одоо олон улсын зах зээл дээрх IP бол маш хүнд болов уу гэж харж байна. Нэгт мэдээж хэрэг одоо энэ коронавирусын нөлөөлөлт байгаа. Хоёрт нь юу вэ гэхээр биднийг одоо ингээд нөө энэ IPO хийх гэдэг дотооддоо энэ улс төрийн зөрчилтөөнтэй дээр ингээд байсаар байтал гадаад ертөнцийн байдал гадаад нөө ертөнцийнх одоо байдал шал өөр болчлоо. Тэ өнөөдөр юу вэ гэхээр байгаль орчинд ээлтэй бүтээгдэхүүн тэ байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэлийг дэмждэг болчлоо. Тэгэхээр түүхийн нүүрс одоо ухаж гаргадаг Эрдэнэс таван толгой гэдэг компанийн хувьцаа бол тэр болон гадаадын хөрөнгө оруулагч нарт нэг таатаас одоо хөрөнгө оруулалт байхгүй. Эсвэргээрээ юу гэхээр иргэдэд тараацсан байгаа ажхуй нэгжүүдтэй тэр өөрийнх нь үнээр нь одоо худалдаад авцсан байгаа шүү дээ ажхуй нэгжүүд чинь Эрдэнэс таван толгой компанийн хувьцаа. Тэгэхээр тэр хувьцааг нь арина яах вэ гэхээр энэ зах зээл дээр иргэлтэнд оруулах хэрэгтэй. Харин гадаад гэхээс илүү дотоодын хөрөнгийн зах зээл дээр хувьцаа арилжаах нийлдэл системийг нэвтрүүлбэл иргэдэд илүү ашигтай байна. 1070 ширхэг хувьцаагаа зарж борлуулах, бусдаас худалдан авах, үр хөвгөдтэй өвлүүлэх зэргээр иргэд өөрсдөө арилждаг бол жил бүр ногдлоо шиг хүлээж суух шаардлагагүй болно. Нөгөө талаас урт хугацаанд хөрөнгийн зах зээлээс ашиг олох боломжийг иргэдтэй олох боломжтой. Нэгд 1070 ширхэг хувьцааг иргэн бүрт 2011 онд өмчлүүлсэн учраас иргэдийн зарах, борлуулах, өвлүүлэх эрхийг нээлттэй болгох шаардлагатай гэдгийг эдийн засгчид санаалсаар байна. Эрдэнэс таван толгой хувьцаат компани хувьцаа эзэмшигчдтэй анхудаа ноогл ашиг тараах шийдвэр гаргасан. За гэвч олон нийтийн дунд ноогл ашиг тараах хөрөнгөө дэд бүтцийн салбар бүтээн байгуулалтад зарцуулах шаарлалтаа гэдэг шүүмжилж гараад байна. Үүнтэй холбоотой зарим асуудлаар Эрдэнэс таван толгой компаний гүйцэтгэх захирал Ганхуйгаас тодорхойллоо. Тэгэхээр Эрдэнэс таван толгой компаниас анхудаа ноогдл ашиг тарах шийдвэр гаргалаа. Мэдээж одоо энийг нэг хэсгийн сайн талаар нь хүлээж авч байгаа хэд нөгөө хэсэг нь одоо сонгуулийн өмнөх одоо улс төржил